Айн мэдээ. Эцэг эхчүүд сургуулийн орчинд эргүүл хийж байгаа нь сурагчдад аюулгүй орчныг бүрдүүлж өглөө. Нийслэлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлөөс ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг гэмтэргээс урьдчилан сэргийлэхэд эцэг эхчүүдийн оролцоо үүрэг хариуцлагыг нэмэгдүүлэх зорилгоор School Policy төслийг 2013 оноос хэрэгжүүлж хэлсэн нь сурагчдад хамгийн ээлтэй арга хэмжээний нэг хүүхэд хамгааллын томоохон ажил болж чадсан сайн мэдээ байна. Зам хөндлөн гарах гэж айж бэрэгдэг байсан багчууд харин өнөөдөр сургуулийн орчинд эрсдэлгүй аюулгүй зам гарч байгаадаа баяртай байна. Мөн зам гарахад тэгээд машинууд ингээд дайрчих гад амар гараа өргөнгүүд дайрах гад хажуугаар амар явдаг гэсэн. Одоо эргүүлт болсон болохоор айхгүй. Энэ эргүүл гарж байгаа ах ихчнэртэй баярлаа. Өмнө энэ гарахад машин зогсохгүй хэцүүсэн. Одоо гарахад одоо амархан болсон. Энэ эргүүл гарж байгаа эцэг их нартай баярлаа. Манай сургуулийн хөлтөд нөгөө нэг замаа гарахтаа жоо машин шүргүүлсэн хяг яригддаг байсан. Тэгээд одоо болохоор ерөөсөө яригдахгүй болсон. Тийм болохоор зам дээр гарч байгаа энэ хүмүүст баярлаа гэж. School Policy төслийг өмнө нь нийслэлийн гэмтэргээс урьдчилан сэргийлэх зохицуулах зөвлөлөөс гаргасан удирдамжийн дагуу зохион байгуулж байсан бол одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн хуралдаанаар баталгаажсан журмаар зохицуулдаг болж албан ёсны эрхцээ акт үйлчилж байна. Сургуулийн эргүүлд гарсан эцэг эхчүүд замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангаж ажиллахаас гадна сургуулийн орчимд хөдөлгөөнд эргүүлэх үүргийг гүйцэтгэж байгаа сайн мэдээ байна. За эргүүл гарсанаас хойш зам тээврийн осол манай сургуулийн ажил зам тээврийн ямар нэгэн юм осол ерөөсө гараагүй байгаа. Хамгийн гол нь энэ ерөөсө сургууль эцэг их гэсэн холбоо маань буцаад иргэ сэргэж ирнэ гэж ойлгож байна. Одоо хүүхдтэд анхаарал тавьна. Урд нь бол хүүхдтэд сургууль даалгаад орхидог гэсэн бол мэдээлэл ирснээр бас сургууль дээр бас тодорхой хэмжээг цагийг өнгөрөөж байгаа. Тэгэхээр сургууль дээр ер нь ямар шинхэн үйл явдал болж байгаа. Сургуулийн үйл ажиллагаа яаж явж байна те. Миний хүүхдүүд ерөнхийдөө яаж сурж байна. Тэр сургуулийн ерөнхийдөө одоогийн амьдрал ямар байна. Тэрнтэй бол эцэг эхчүүд танилцж байгаа гэж ойлгож байна. Эцэг эхчүүд эргүүлийн үүрэг гүйцэтгэснээр сургуулийн орчимд үлдэгддэг гэмт хэрэг өмнөх оны үзүүлэлтээс 25% буурсан үзүүлэлт гарч байна. Нийслэлийн хэмжээнд 200 гаруй ерөнхий боловсролын сургууль байгаагаас 180 сургуульд нь School Policy хөтөлбөр амжилттай хэрэгжиж байгаа сайн мэдээ хүргэлээ.